ಹಲೋ, ಸಮನ ಆಲ್ತ್ ಕತೆ ರೀ ಸರಮ್ ದಿಗುರ್ಗಿ ಎರಗ್ ಸಾಹ ಹೊಂಗುರು ಚನು ತಾ ಓ ಹುಚ್ಚನ್ ಹಸರ್ ಚಲ ಹಂಸ್ ತಾ ದಕ್ಕಾದ ನೆಗು ತಾ ಸಲ್ಗಾ ತಕ್ಸಿ ಬನೋ ಸಮನ ಆಲ್ತ್ ಕಾ ಮನು Аримдаг хөргий бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За тэгэхээр энэ юм танд гэгийн харийн баярын мэндийг хүндэтгэх хөргий. За манай радиогоор дамжуулаад таны хайрт залуу Тикугаас нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За хайртаас нэлгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Юуны өмнө чамдаа гэгийн хайрын баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж тогтолдгийг, хүн хүнээ дүргэж бүтэн болдгийг чамаасаа би мэдэрсэн. Надад итгэж хайрлсан, нандин бүхнээ зориулсан, амьдралд мандсан нармын юмшөө чимэн чамтайгаа хамт байж бүгдийг тоолох болно. Энэ амьдралд би чамтайгаа учирсандаа дэндүү хүчрэлтэй байдаг шүү. Харийгаа уурлуулж, гомдоож байсан бол намайгаа уучлаарай. Чамтай хязгааргүй хайртай юм шүү гэдэг. За, Жанинда бол хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Оо, цаа, хойло дуугаа сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Баянсыз алганда қолым жеткен арманға, қуанышты таңдарда жанымда бол. Жабырқаған кештерде ерке самал сэтгэл намайг хөдөлсөн, чамайг хайрл гэж хорвоо надад тушаасан, хамгаас илүүн гэж зүрх минь надад хэлсэн, хайрлаж явъя гэж харин би өөрөө шийдсэн юм а. Чамтай хязгааргүй хайртай шүү. Гэгийн хайрын баярын мэндийг чамдаа хүргэж байна гэд хайрт залуу Тикугаас хайрт бүсгүй Алткатай хэлгээс өмтчлөгийг бид дөнгөц цаг хүргэлээ. Эргэд Алткатайгаа холбогдъё. Байна уу?
байна уу? За, хайрлаа байна. За, хайртайхан нэлгээс өмтчлэгээ таалагдсан болов уу танд? Таалагдсан, маш их таалагдсан. За, яг одоо нөхөн өчөөд Теко маань хоёулынгийн сонсоод сууж байгаа. Танд хайртай хандаж хэлэх үг байгаа болов? Хандаж. За, тэгэлгүй яах вэ? Тэрх амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Ориг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсон баярлаа, баяр та. Баярлаа, баяр та.